Албан журмын даатгагчдын холбооноос толилуулах нь. За өхөө бүсээ зүүчих. Мандах төрийн малгай бүтэх төрийн бүс гэдэг лээ. Зам хол ажил ч их шүү. Та зөвхөн бүс төдийгүй цог зал, сүлд хийморь, нэр хүнд эрхэмсэг нандин ирээдүйгээ зүүж байна. Цог хийморьтой монгол хүн та монгол хүний нэр төрийг өндөрт өргөж, монгол хүний үнэ цэнийг эрхэмлэн дээдэлж яваарай. Сайн явж ирэв та? Сайн явж ирлээ. Гэрлээ олоо юу? Оллоо. Дэндүү хэдэн хүүхдүүд адуу нараа нийлсэн байсныг нь олоод хашсан байна. Өө тэднийхэн ч угаасаа малд нүдтэй нутаг усандаа ээлтэй улсууд та. Харин тий. Явдал судал багтаа эрлээ олоод авлаа штэ юу. Ажил ч сайхан бүтлээ дээ. Тэглээ хөө. Бид хоёрын ганзага ч сайхан нийллээ. Та гэр бүл, улс орондоо үнэтэй хүн. Монгол хүн, Монголын баялаг.